сайн уу Библ? Сэтгэлээ өөрчилсөн Закхай. Луг 19-р бүлэг 1-10 дугаар ишлэл. Ерихо хотод Закхай гэдэг хүн амьдардаг байлаа. Закхай хүмүүсээс татвар хурааж, Ромд татвар өгдөг татвар хураагч нарын дундаа өндөр хэргэмтэй татвар хураагч нарын ахлагч байжээ. Татвар хураагчид хүмүүсээс татвар сайн хураахын төлөө хүчтэй, мөн мэдээлэл сайтай байх хэрэгтэй байсан. Нэгэн өдөр Закхай тэр олон мэдээлэл дундаас нэгэн онцгой зүйлийг мэдэж авав. Энэ бол Есүсийн тухай юм. Есүс ямар хүн болох, ямар гайхамшгийг үлдсэн, ямар хүмүүсийг эдгээсэн, ямар үгийг дамжуулсан юм гэдэл. Энэ тэр олон яриан донд Есүс Иерусалим руу ирж яваа гэхэн сонсогдов. Закхай бодов. Галилаас Иерусалим руу очиж яваа гэвэл энэ Ерихо хотоор дайрж өнгөрөх нэ? Тэгвэл бич гэсэн тэр алтартай хүнтэй нэг уулзаж үздэг юм билүү? Гэхдээ яг Есүстэй уулзъя гэсэн чинь Закхай хоёр зүйлийн тухай бодов. Эхнийх нь цаг бол алт. Закхай унтсанч, сэрсэнч яавал хүмүүсээс мөнгө хураах вэ гэж боддог байсан. Ихэнх цагаа тэр хүмүүстэй уулзахад зарцуулдаг байлаа. Хүмүүстэй их уулзах тусам төдий чинээгээр мөнгөтэй болдог байв. Гэхдээ Есүстэй уулзъя гэвэл уулзах боломжтой газраа сонгоод удаан хүлээх хэрэгтэй биз дээ. Тэр цагт өшөө олон хид хідэн хүнээс татвар хурааж болно шүү дээ. Мөнгийг хойш тавин байж Есүстэй уулзах хэрэггүй. Бас нэгэн сэтгэлийн заваасан зүйл бол түүний өндөр байлаа. Закхай маш намхан хүн байсан. Хүмүүс их цугларсан бол Есүс яг өмнөөр нь өнгөрсөн ч өөрөөс нь өндөр хүмүүсээс болоод Есүсийг харж чадахгүй байсан юм. Гэсэн ч Закхай энэ бүх асуудлаас илүү Есүсийг харах нь чухал гэж бодсон бололтой. Есүсийн ирэх цагт эртхэн тэр газарт очив. Яг л бодсон шиг нь хүмүүс үнэхээр их байлаа. Тэр үед яах вэ гэж бодсон Закхай эргэн тойрноо ажиглаад Есүсийн дайран өнгөрөх байх гэсэн газарт очоод инжирийн модон дээр аврав. Тэр хавийн хүмүүс бүгдээрээ л Закхайг татвар хураагч нарын ахлагч гэдгийг мэдээд Закхай модон дээр авирч яах гэж байгаа юм бол гэж харсан байх. Харин Закхайгийн төлөвлөгөө амжилттай болсон юм шиг байна. Есүс Закхайг харав. Тэгэд түүнд хэлв. Хурдан буугаад ир. Өнөөдөр би танайд очих болно. Хүмүүс магадгүй үнэхээр гайхсан байх. Есүсийн тухай сураг сонсож байсан ч хүмүүст гим нүвэлтэн гэж тооцогдож байсан энэ татвар хураагчийн гэрт өдрийг өнгөрөн гинүү? Хүмүүс Есүсийг Закхайтай хамт байхыг таалахгүй байлаа. Закхайг гим нүгэлтэн гэж үздэг байсан учраас тэр. Харин Есүс хэлсэн. Би энэ дэлхийд ирсэн нь орхигдсон хүмүүсийг олж аврахын тулд юм. Хүүхдүүдээ, Закхай өөрийнхөө мөнгөөр сольсон цаг заваа Есүстэй уулзахад зориулсан. Есүс Закхайтай хамт байхын төлөө өөрийнхөө нэг өдрийг бүхэлдэн зарцуулсан. Есүс өөртөө уулзахын төлөө өөрийнхөө цаг болоод сэтгэлээ өөрчилсөн хүмүүсийг хинээс ч илүү сайн мэдэж байгаа. Тэгээд тэр өөрчлөлтөнд нь гараа сунган хилдэг. Өнгөрсөнд чи гим нүгэлтэн байсан ч гэлээ. Одоо чи аврагдсан гэж хилдэг.